За сайн байцгаана уу? За. Одоо ингээд өглөөний 7 цаг болж байна. Би тэгээд өнөөдөр юу хийх вэ гэхээр өнөөдөр анх удаага пилатес явж үзэж байгаа. Тэгээд ер нь бол амар олон юм туршиж үзэх угаасаа дуртай болохоор аль дээрээс хойш явъя гэж бодсон ч гэсэн нэг цаанаасаа болохгүйсэн. Тэгээд өнөөдөр яг цаг гаргаад пилатесийн газар очоод тэгээд яг эхнээс нь юмнуудын заалгаад хийж үзэж чинь. Тэгээд их тийм сонинтой байна. Тэгээд төрсөн өдрөөс хойш одоо нэг хэдийн яг 10 хоног өнгөрч байна. Өнөөдөр 11 сарын 1. Тийм нэг тиймэрхүү байна. Тэгээд ойртоо сүүлийн нэг өнгөрсөн 7 хоногт ер нь бол жоохон дижитал холбоотой нэг тийм бичлэг нэг тиймэрхүү юмнууд хийсэн. Тэгээд одоо тэрнийхээ бас эдитийг энэ 7 хоногт хийх байх. Тэгээд нэг иймэрхүү юм болсон юм. Тэгээд энэ яг бичлэг нь амар гоё л байсан л да миний хувьд. Тэгтээ одоо ингээл манай найзууд ирээл бүжиглээл тэгээл Total Music-ээс хамтраад ингээд миний бичлэг энтер дээр бүгдэн дээр нь туслаа. Тэгээд ер нь амар гоёсэн. Тэгтээ яг би нөгөө өөрийнхөө яг тэр өдөр тоглосон сетэндээ нэлээд сэтгэл дундуур исэн гэх юм яг ингээд бодсноос амар сул ингээд тоглолцсон юм шиг санагдсан. Тэгээд нөгөө дууралт нь угаасаа нөгөө цаанаасаа сул байх хэрэгтэй байсан. Нөгөө нэг дээр нь айл амарч байгаа болохоор нэг чангалж болохгүй. Тэгэнгүүт нөгөө өөрийнхөө нөгөө тоглож байгаа хөгжмийг одоо энэ клауд ч юм уу энэ том газар тоглож байгаа юм шиг ингээд нөгөө сонсож чадахгүй болохоор яг ингээд нөгөө нарийн ширийн нөгөө уусгалтуудаа ерөөсөө яг зөв хийсэн үгүйгээ мэдэхгүйсэн гэх юм уу. Яг нөгөө 2-3 удаа битгийгөө яг 1 удаа битсэн болохоор дэвдс одоо эдитийг хийхдээ л харъя гэж бодож байна. Нэг тийм сонтой. Тэгээд би нэрээ нэг юм ring light тавьсан. Манай Бэла бигнүүд надад төрс өдрийн бэлэг гээд юм ring light авч өгсөн. Тэгээд одооноос юмнуудаа гоё ингээд залхуурахгүй хийж эхлээрээ гээд тэгээд ring light авч өгсөн. Тэгээд бас би юм гоё өөр ингэсэн юм эрэхтэй болсон. Яг надад зориулагдаж хийсэн. Тэгээд миний дуртай ингээд чулуугаар хийсэн. Тэгээд би угаасаа юм чернэлийн хөнгөнд дуртай. Тэгээд би бас энэ amethyst гэж чулуунд дуртай. Тэгээд юм улаан өнгө орж ирсэн чинь бүр яг нэг юм амар гоё зэвүүн харагдсан. Тэгээд юм эмэг бас авсан. Тэгээ манай нөгөө нэг цацаа гэд найз өмнөх влогууд дээр наач тамд нөгөө аялалд явсан маань найз. Тэгээ солонгоо гэд маань тэр хоёр найз бас ийм гоё ирэх өгсөн. Тэгээ цай аваа нэг юм юу яагаад шүн 10 өнгөрөөж унтаад тэгээд гэхдээ энэ холигтой унтаг 4-гээс ирсэн. Гэхдээ надад амар гоё амарсан юм шиг санагдаж байна. Өмнө нь унтаж чаддгүй байснаа бодвол тэгээ цай босч жоох юм мэдээд шүршүрт орж жоод одоо ер нь бол гарах чинь. Тэгээд пилатес нь жоохон зайтай. Тэгээд юу би болохоор дуу сонсоод алхах чи гэж бодож байна. Нэг тиймэрхүү сонтой. Тэгээ би нэг өмнөх юм дээр влогн дээр нэг юм дасгал хийсэн гэд ярьсан шүү дээ. 14 хоногийн онлайн курс гэд тэр надад бас амар таалагдсан. Ер нь нэг юм янз бүрийн олон юмд явж үзсний дараа гэх юм уу. Яг тэр хулан гэд багшийнх нь ингээд зааж байгаа өнгө айсан. Хэдий ингээ онлайнаар ингээ хамт биш ч гэсэн ингээд амар гоё тодорхой ойлгомжтой заадаг. Тэгээд тэрийг нэр өмнөх юм дээр ярьж чаддаггүй мартсан мэлээ. Надад бол амар таалагддаг. Тэгээд би дараа нь дахиж хэрвээ онлайн сургалт авахаар бол яг тэр хүнийхийг л дахиж авна гэж бодсон. Тэгээ одоо л пилатестэй явж үзээд угаасаа үзээд гэж тэгэл өөрийгөө хүчлээд угаасаа явна гэж бодож байгаа. Ядаж одоо яг ингээд Таиланд явах хүртэл бүр яг 1 сарын хугацаа үлдсэн. Тэгээ тэрнээс өмнө аль болох таслахгүй явъя гэж бодож байна. За тэгээд одоо хувцас бэлдсэн. Тэгээд гараа да. Би нөгөө нэг амар их тэгээд гэж хэлдэг хийвэрэл байгаа. Тийм. Яа шинэ гэдэг. Яа. Амар их хэлдэг цаа. Яа. Шэнэ. Ной дорак карта.
Нэг гарсан дээр нь ширээ мэрийн дээр гарсан. Юу вэ чи? Тэ энүүгээр дамжаад ба. Энүүгээр дамжаад ба. Бо. Мандаг. Милти. Хаалаа идэх юм уу? Царайлаг. Зия одоо гарахаас өмнө нөгөө нэг чаа үртэй ус тэгээд витаминуудаа угаад омега тэгээд мультивитамин угаад тэгээд энэ нөгөө нэг юу далайн нөгөө нэг хөвд дээд зэргийн далайн хөвд гэж яваадсан ихэнх хүмүүс тэгтээ бараг харсан баха. Инстаграмын ингээд хайвал гарч ирнэ. Би энийг бас ууж эхэлж байгаа. Энэ бас нөгөө нэг юунд амар олон төрлийн витаминтай болохоор ус хумс тэгээд ер нь дотоод хэрэгтэнд айгуу сайн юм билээ. Би тэгээд сэтгэгдлүүдийг уншсан. Өмнө нь бас би нэг ууж үзсэн надаас таалагдсан. Тэгээ энээсээ нэг өглөө нэг халбагыг ууж эхэлж байгаа. Тэгээ одоо энэ хоёроо угаад витамин очоод тэгээ гарлаа. Энэ оргил Encanto-гийн хамгийн уртлын хаалгаар орох юм шиг байна. За пилатеснээс гараад ирсэн. Гэтэ яг нөгөө нэг дотор нь ороод ямар центрийг би энэний дараа оруулна. Одоо болохоор би лайлагийнх руу орж хоол идэх чинь. За чи ногоотой шүл хийж ийн гэсэн. Гэтээр бас нэг газар явж байгаа. Гэтэ өөр ангид явж байгаа. Тэгээ өглөө таарсан. Хүй шана. Тэ. Нааш хөөр юм. Манай нэг юм муур олоод үрчилж авсан байна. Яашин цагил. За найзын доор цаастай гахааны фашиг сайхан идээд кино үзчихэд одоо гарч ийн. Тэгээ төгжрлээс өмнө карго ороод циркийн каргоноос нэг юм авчаад тэгээ 6-аас би хумсны цагтай салон дээр тэгээд өөрөө очдог салон дээр одоо очих чинь. Энэ урт хумснаас салъя. Энэ том юм ирсэн баг гэж хараасан чинь жижигхэн ууттай юм. Аль нь ирсэн бөө би бараг 20 юм захиалсан баха. Тэгсэн амар хямдхан болсон 20 нийлээд нэг 200,000 хүрээгүй юм уу? Дандаа жижиг юм цагсан. Энэ 2-3 гутлаага. Лого хийжсэн надад мартчихсан шүү дээ энэ юм тий. Чирчүүл амар зүгээр юм байна. Чирдахгүй. 24 дахь дээрээ бас л. Зя ингээд миний хувьд 11 сарын 11-ний өдөр маш гоё завгүй тэгээд ийш тийшээ явсан. Тэгээ айгу гоё өдөр болж өнгөрсөн. Тэгээд би пилатест явсан сэтгэгдлээ гоё ингээд дэлгэрэнгүй яри заяо. За ингээд нэгдүгээрт орчин нь маш гоё юм цэвэрхэн тухтай. Хоёрдугаарт болохоор штэ надаа ингээ юу таалагдсан ингээд би пилатест рүү явж үзээгүй штэ тэгэнгүүт ингээд тасгалын ингээд төхөөрөмжн дээр гараад ингээд харахад амар амархан байсан чинь амар хэцүү байсан надаа ингээд анхандаа. Тэгээ ингээд тасаад ирвэл гайгүй юм шиг санагдсан. Тэгээд амар сонирхолтой байсан. Тэгээд 3 дугаарт гэх юм бол цаг бүр маш хурдан өнгөрсөн. Би ингээд яг тэр төхөөрөмжн дээрээ гараал ингээл за одоо нэг 20 минут болж байгаа хэрэг ингээд харсан чинь 1 цаг болцсон. Тэгээ тэр нь ерөөсөө ингээд нөгөө юм залхаахгүй, зовоохгүй нэг юм амар хурдан болоод дуусчт юм лээ. Тэр нь надад айгүй сонирхолтой байсан. За тэгээд надад бүр хамгийн их бас нэг таалагдсан юм гэх юм бол дотроо уламжлалтын эмчтэй. Тэгээд ингээд суц байраад ингээд өргөж ингээд миний зовиоруудыг хилээд тэгээд надад тохирсон ингээд бас уламжлалтын эмчилгээ бичиж өгсөн. Тэгээд тэрнийхэн дагуу би байранд нь ороод тэгээ бас надад ингээд там бичиж өгөх юм бэлээ. Тэгээд надад тэгтээ ингээд би зөндөө олон ингээд байраа эмчилгээний байраа одоо ингээд массаж Таиланд массаж ч юм уу тэгээ тиймэрхүү ингээд юмнуудаар орж ирсэн ч гэсэн хизээч ингэж одоо амар тийм одоо юу гэвэл ядаргаад тайлагдаж үзээгүй юм уу. Тэгээл шууд тэр оройно миний ангил нойр амар хүрээл би бүр амар олон сарын дараа
Тэгээд амар гоё нойр хурж байгааг би бүр ингээ гайхсан. Тэгээ угаасаа юм имжлэгээний байраа гэдэг үүднээсээ ингээд шал өөр юм лээ. Миний яг занирсэсгүүд дээр. Тэгээ би ингээд зүү тавилсан, бомб тавилсан, халуун чулуу тавилсан гэдэг ингээд надад бүр амар ер нь бол амар тохирч байгаа. Тэгээд энэ гих мэдчил айгүй олон зүйлүүд нь надад таалагдсан. Тэгээ би угаасаа ингээл амар олон төрлийн ямиг туршиж үзчихсэн хүнийг хувьд хэлэхэд хэрвээ ингээд пилатесийг туршиж үзмээр ч юм уу ингээд танхимаар явж үзмээр байгаа хүн байх юм бол заавал туршиж үзэрэй гэж хэлнэ. За тэгээд онлайн юуны хувьд гэх юм бол би нөө энэний өмнө онлайн ангид явсан гэдсэн чинь хулаан йога гэдэг надад бас тэр маш их таалагдсан. Хэрвээ би ингээд пилатестэй явж чадахгүй ингээд уюуд таарах ч юм уу тийм үе таарах юм бол би бол тэр хүний ангид дахиад заавал орно гэж бодож байгаа. Тэгээд уусаа гэрээрээ дасгал хийх сонирхолтой эсвэл нөгөө хүүхдтэйгээ гэртээ байдаг ч юм уу тийм хүмүүс ахын бол би бол тэр хулан йогагийн онлайн сургалтыг авч үзээрэй гэж заавал зөвлөнө. Тэгээд уусаа үнний хувьд амар хямдхан тэгэнгүүтээ тэр хүний нөгөө нэг бичлэгийг ингээ үзэхэд амар ойлгомжтой. Одоо ингээд мянга ингээд хажууд хүн заагаад ингээд нэг юм ойлгохгүй юмнууд байдаг шүү дээ. Тэгсэн мөрчлөө ингээд зөв ингээд онлайнаар бичлэгийг үзэж байгаа мөртлөө надад амар ойлгомжтой байсан. Тэгээд амар гоё урамтай хоолойных нь өнгө нь бүр амар гоё надад ингээд нэг юм яг багш хүн гэж ийм л хоолой байдаг бахтай гэж бодсон. Надад тэр эмэлтийн анги бол үнэхээр таалагдсан. Тэгээд одоогийн байдлаар бол онлайнаар сурах гэх юм бол хулан йога тэгээд танхимаар сурах гэх юм бол одоо энэ хаяам пилатес гэд би бол энэ хоёр газрыг ингээд ээлжлээд ч юм уу ингээд солбоод боломжтой үед ингээд явъя гэж шийдсэн. Надад хоёлаа маш их таалагдсан. За тэгээд тэрний дараа би угсаа ингээд нөгөө нэг хятадаас нэг хэдийн юм захицсан байгаа каргонд. Тэгээд яг ямар юмнууд ирэхийг мэдгүй би нөгөө Таиландд бас ингээд өмсөх хувцас ингээд бэлдээд өмнө жил би бол нөгөө явахдаа фестивалд явах ихэнх хувцас хятадаас захиад надад айгуу дэжгүй юмнууд ирсэн. Ганц нэг юмных нь нөгөө сайд нь зурагнаасаа зүрсэн нэг тийм асуудал ирсэн. Гэхдээ дийлийнх нь зүгээрсэн. Мио зүгээрээ. Зя нэг тийм байна. Тэгэнгүүтээ би бас нөгөө нэг ордог салоноор ороод ингээ хумсаа буудуулсан. Миний ордог салон гэх юм бол 220,000 residence-ийн 2 давхурт байдаг. Тэгээд би хэдэн жилийн өмнө юунд нь болж очиж исэн бэ гэхээр ийм нөгөө deep ингээ хуурай хумсны бодогноттой powder одоо нөгөө ийм янз бүрийн лед гэрлэнд ингээд нөгөө гэлэн хумс мумсаар бодуулах дургу хүмүүс ахын бол тийм хуурай бодгаар ингээд бас бодулж болдог. Тэгснэ айгу олон өнгөний сонголттой. Тэгээ надад артист хүүхдүүд нь октод амар гоё авьяаслаг санагддаг. Тэгээ нэг гоё тухтай нэг тийм олон юм хүн бужигнаад идэггүй амар гоё юм 50 газар болохоор надад айгу таалагддаг. Тэгээд 220,000 одоо тэр хаваар бас салон хайж байгаа хүмүүс ахын бол тэр салоноор л орж үзээрэй. Тэгээд би 11 сарын 11-ний орой гэртээ харж ирээд найзтайгаа физикли явуулсан угаасаа л юу ч ярих вэ? Угаасаа хүн болгон амар гоё сайхныг ярьж байгаа болохоор амар гоё ягаа үзэхэд. За тэгээ нэг тийм сонитой байна. Тэгээд энэ 11 сарын 11-ний өдөр гоё би бас гоё бодлуудаа ингээд нэгтгээд нэг амар хүмүүс их тэгж амар зан үйл мүлтэй тиймэрхүү юм хийхгүй гэсэн. Ерөнхийдөө ингээд дотроо гоё ингээд эерэг юм бодоод ирээдүйд ингээд гоё хүсэж байгаа мөрөөдөж байгаа юм ингээд тархиндаа өрөөд зихицлээд тэгээ нэг тийм гоё ингээд мэдгүй нэг тийм цаанаасаа гоё юусан. Тэгээд өөр чинь нэр гинт хов яри заяа. Саяхан нэг хүн миний бичлэгний доор ингээд хүүхэд гаргаагүй юм би чиж мөмн амар унцсан гэд. Тэгээд би угаасаа жоохон надад хүн дээр тус яагаад гэх юм бол би угаасаа ингээд нөгөө багасаа ингээд огтом ингээд гинт мөм ургаад тэгээд нөгөө нэг таргалж турах болгонд ингээд минийх ингээд угаасаа нөгөө унжаад томроод жижигрээдсэн болохоор ингээд угаасаа унжсан. Тэгээ би угаасаа мэдээж хэдэн нэгэн цагт хүүхэд гарах бах. Тэрний дараагаар би нэг нөгөө сойдог хагалгаа идэв шүү дээ. Тийм хагалгаанд бас орондоо гэж угаасаа боддtiin. Тэгээ зүгээр ингээд тэр хүн ингээд нэг тийм одоо хүртэл body shame хийж надад амар өрөвдөлтөй санагдсан. Эхэндээ амар дургу үрж байгаа. Тэгээ ингээд өөрхөн дургийг ч тавьж чадахгүй ингээд заавал миний унцсан мөмийг надад өөрт маань хэллээ гээд миний мөм одоо гинт зүгээр ингээд босоод ирэхгүй шүү дээ. Тэгэнгүүт гинт ингээд надад амар инээдтэй санагдаад өрөвдөлтөй санагдаад
Гэхдээ би уусаа яг нэг л юмыг амар сайн мэдчихэж байгаа. Минимум ингээ яаж ч унтсан. Тэг ингээ яаж ч ингээд би ингээд таргалсан ч юм уу лээ. Тийм байдалд орсон. Би тэр коммент хийж байгаа хүнээс хэд дахин илүү гоё харагдаж байгаа. Би бүр тэрийг л амар сайн мэдчихээн. Зя за тэгээ нэг тийм л байна да. Одоо тэгээд удахгүй би YouTube дээр амар гоё бичлэгнүүд бүр ингээд влогноосоо өөр төрлийн бичлэгнүүд хийж эхэлнэ. Мэргэжлийн хүмүүстэй хамтраад тэгээ DJ-гийнхаа талыг жоохон ингээд хөгжүүлээд бас ингээд явах бодолтой байгаа болохоор тэгээ тэр үед таад бас гоё ингээд дэмжээрээ. Тэгээ бас 12 сард ингээд Таиландд байх хугацаанд ингээд YouTube-ийн влог тэгээд Instagram-ийн reel энтер дээр хамтрах хүмүүс байвал би бас гоё ингээд хамтарч болно шүү. Нэг амар үнтэй гэхгүй. Тэгээ би одоо ингээд угсаа юмнуудаа буцаад идэвхтэй хийж эхэлж байгаа болохоор гоё ингээд янз бүрийн бүтээгдэхүүн юу ч хийж болно. Тэгээ тиймэрхүү гоё хоёр хүн албан байгууллага байвал надтай хамтраарай. Бас DJ бас хийн. За нэг тиймэрхүү сонирхолтой байна. За тэгээд баярлаа баяртай. Одоо удахгүй гоё бичлэгнүүд орно. Хайртай шүү.